Тэнгис кино театрын ойролцоо байрлах одоо Макс зүргүүгийн байрлага одоо уртлын хашаа салхинд одоо хийж унсны улмаас одоо 50 орчим насны иргэн ус гимтэй сайн ус яг ягтаа төмөс төмжиг бол үзүүлдэг. Тэгэхээр ер нь бол Макс иргэн сануултад бол энэ Макс зүргүүгийн байрлага юм бол одоос өмнөөс дээрээс төмөр унаж бас шин дээрээс унажас иргэн амин тасаа алдсан юм харамстай хэрэг бол гарч ирсэн. Тэгэхээр одоогийн байдлаар бол цагдаагийн албаачид бол ирээдүй хэргийн газар бол үслэгийг бол хийж байна. А тэгэхээр юу гэрчи мэдүүлж байгаагаар бол яг энэ машин дотор бол тухайн хоёр иргэн явж ирсэн. Яг энэ хоёр иргэний урд явж ирсэн иргэдэг хүний дээрээс одоо энэ хашаа бол гинт одоо унаж одоо тухайн хүн гимцээ гэдэг ийм мэдээлэл бол өгч байгаа юм аа. Өчир чи хэрэгсэ тэнд явж ирсэн чи тэгэл хашаа унаад шууд зогсчихж байгаа юм чи ерөөсөө. Түүнээс хашаа унтсан байхдаа чи тэр хүртэл явна гэж байхгүй шүү дээ. Яг тэнд явж ирсэн тэгэл хашаа дээрээ сунаад ороод ирэнгүүт тэр дөрөө зогссон. Ийшээ гарахсан чи энэ тэлт машин зүгээр ингээд чигцэлтсэн байж байгаа юм чи зуртах ямарч боломж байхгүй. Тэгээ тэр дөрөө.